сумын шилдэг бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хичээнгүйлэн танилцуулж, хэрэглэсэн бүхийг бий болгосноор Атомик хүлээн зөвшөөрөгдсөн Sales Master болсон тул энэхүү өргөмжлийг танд олгож байна. Ерөнхий захирал Пак Хан Ги. Баяр хүргэе. За манай дарга хамтдаа бүгд даргын фото time. За, лайк дараад өгөөрэй. За, 1 2 3, Атоми. За, баярлалаа. Ингээд хэд боллоо. Баярлалаа. Тайзнаас онцгой хийсэн Sales Master Баярхүмаа таныг талбайн өрөө тэдний микрофоны өмнө урьж байна. За, сайн байцгаана уу, монголчуудаа. Сайн байцгаана уу, атомичуудаа. Саяхан улсын маань баяр наадам болоод та бүхэн маань сайхан наадалсан уу? За, өнөөдөр миний тань онцлогтой өдөр байгаа. Миний өсөж төрсэн Завхан аймгийн Санд Марган сумын 100 жилийн яг өнөөдөр болж байгаа. Тэгээ 100 жилийнхаа баярт одоо авиархан очиж амжаагүй ингээд Атомик компанийнхаа энэ тайзан дээрээс энэ сайхан цолыг аваад зогсож байгаадаа баяртай байна. За, шилдэг Sales Master цолыг хамгаалсан Оюун ухаан үүрэгтэй Даргалмаа байна. Би хүнсний технологич мэргэжилтэй. За, үйлдвэрлэлийн салбарт 16 жил ажилласан энэ жирийн нэгэн эмэгтэй байна. За, Атомик компанид 2023 оны 10 сард анх гишүүн болж элсэж орсон. За, гишүүн болсноос хойш одоо баг хамт олонтойгоо суралцсаар ирсэн. За, юуны тухай суралцсан бэ гэхээр компани маань хэр найдвартай юм бэ? Хамгийн нэгдүгээр асуулт байсан. Бүтээгдэхүүн маань хэр чанартай юм бэ? Системийн орлого гэж юу юм бэ? Багаа хэрхэн удирдах юм бэ? Баг хамт олондоо ямар бүтээгдэхүүнийг яаж хэрхэн танилцуулах юм бэ гэсэн ийм юмнуудыг нэлээд ингээд судалж, ингээд суралцаж ирсэн. За, ингэж 6 сарын хугацаанд ингээд суралцах хугацаанд гэр бүлийнхаа бүхий л хэрэгцээг одоо Атомик компанийнхаа бараа бүтээгдэхүүнээр одоо сольсон. За, энэ нь бол яасан бэ гэхээр бүтээгдэхүүн маань чанартай байна гэдгийг бол би өөрөө яг 6 сарын хугацаанд бол хэрэглэж, ингэж хэрэглэгчийн үндсэн дээр ингэж байсан. За, ингэж байснаараа би бас баг хамт олноо бас бүрдүүлсэн. За, миний хамгийн анхны хэрэглэсэн бүтээгдэхүүн бол мэдээж одоо бидний О сайз байсан. За, О ингээд хэрэглэсэн чинь яасан бэ гэсэн чинь шүдний чулуу арилж байсан. За, сайз нь хэрэглэсэн чинь аман дотор маш гоё мэдрэмж төрүүлж байсан. Тэгээд миний гэр бүл үр хүүхдүүд маань энэ олон бүтээгдэхүүнүүдэд одоо маш хайртай болсон учраас дараа дараагийн бүтээгдэхүүнүүд үнэхээр чанартай байна гэдгийг би мэдэрсэн. За, Атомик компанид яагаад ажилласан бэ? Би мөрөөдөлтэй, би мөрөөдлийнхөө төлөө би ажиллаж байгаа. За, миний мөрөөдөл биелнэ маань гэдэг маань яг хөө бусад хүмүүсийн маань мөрөөдөл. Миний хамгийн хайртай татны бүх хүмүүсийн маань мөрөөдөл ингээд давхар ингэж биелэх юм байлээ. Тийм учраас би энэ компаниг би сонгож ажилласан гэдэг. За, яагаад энэ компанид ингээд байгаад яагаад ингээд байгаад байгаа юм бэ гэх. Яагаад энэ системээс ингээд гарахгүй байгаа юм бэ гэхээр би ганцаараа амжилтанд хүрдэггүй юм байлээ. Миний багийн бүх хамт олон, миний багийн бүх партнерууд бүгд ингээд хамтдаа ингэж өсөн дэвжиж хөгждөг юм байлээ. Тийм учраас би энэ компаниг ингээд бас сонгоод ажиллаж байгаа бас нэг шалтгаан нь байгаа шүү. За, тэгээ мөнх тэнгэрийнхаа дотор мөнхөд Атомик компанид ирэхлээрээ манайхаан хөгжөөрэй, дэвшээрэй, санхүүгийн дэвшлэнд хүрээрэй. Та бүхэндээ амжилт хүсье. Баярлалаа..